Дотоодын болон гадаадын аялал жуулчлал эрчимтэй хөгжиж байгаа энэ үед сэтгэл сэргээж нүд баясгах Улаан үүд Итгэл там байгаль нуурын аяллыг танд санал болгож байна. Бидний хойд хөрш Оросын холбооны улсын Бурайд улсын нийслэл Улаан үүд хотын дурсгалт газрууд, түүн дотроо дэлхийн хамгийн том хүн толгойн хөшөө, Бурайдын дуу үжигийн театрын цогцлбор, Римбүчийн хийд, хөгжин тусан ориглуур, хааны нумаа хаалга зэргийг үзэж танилцахаас гадна худалдаа үйлчилгээний төвүүдээр аялж хотын хөгжил цэцэглэлтэй танилцсан Орос ах нарын чанартай бараа бүтээгдэхүүнээс худалдан авах боломжтой юм а. Харин дэлхийн буддын шашинтнуудын дунд өөрийн амьдрал болон бие баралтаараа агуу их ариун шүтэн болсон Итгэл тамбын хийд бол аяллаа чухал хэсэг юм. Гадаад дотоодын аялагчид болон сүсэгтэн олон ихээр зорих болсон тус хийдэд байрлах Итгэл тамбын шүтэнийг үзэж сонирхохоос гадна хүслээ даатхан залбирч гайхалтай энергийг авч чадах юм а. Итгэл тамбын шүтэнд залбирч мөргөсөн хүний хүсэл биелж, бие сэтгэл ариусч, эрүүл мэнд сайжирдаг гэж зөвхөн Монголын аялагчид төдийгүй гадаад дотоодын сүсэгтэн олон ярьдаг. Нэгэн цагт Оросын 2 дугаар Николай хааны бүхий л армийг Итгэл тамбын Maaranbud эмчилж, өөрөө ч ангаах ухаанд нэвтэрхий хүн байсан гэдэг. Өдгөө бие барсан ч амьдаараа мэт орших Итгэл тамбын ариун шүтэнд эрүүл мэнд итгэл хүслээ шивнэх хүмүүсийн тоо нэмэгдсээр ид шидийг нь мэдэрсээр байна. Энэ ч утгаараа эрүүл мэндэ даатгаж сайжирсан хүмүүс эх жилэн дахин шүтээндээ очиж мөрөгдөг болсон нь тайлагдшгүй нууцыг өөртөө агуулсан энэ шүтээний их хүчний нотлохоо болж байна. Мэдээж аяллаа замын турш Монголын болоод Оросын холбооны улсын байгалийн үзэсгэлэнт газруудыг үзэж ээж модонд хүслээ шивнэж амжих юм а. Хамгийн гол нь даатгалтай бүрэн унтлагын автобус үйлчлэх учраас алжааж ядрахыг мэдрэхгүй амарч тухалж чадах болно. Энэ бүгдийг хамгийн тав тухтай, хамгийн сэтгэл хангалуун байдлаар шийдэж чадсан Инжеле турын хамт олон нэмээд хамгийн хямд үнийг санал болгож байгаа юм а. Итгэл там Улаан үүдийн 3 өдөр 3 шөнийн аялал эсвэл Итгэл там Улаан үүд байгаль нуурын 5 өдөр 5 шөнийн аяллаа сонгож амрангаа аялах, аялангаа газар үзэх боломжийг бүү алдаарай. Мөн Инжеле тур Итгэл тамбад мөргөнгөө Улаан үүдээр зочлох бизнес аяллыг зохион байгуулж эхлээд байна. Та хамгийн хэм зардлаар буюу ердөө 100 мянган төгрөгөөр энэхүү бизнес аялалд хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг Facebook дэх Инжеле тур хаягаас авч болохоос гадна 96 15 45 45 96 15 75 75 дугаарын утсаар лавлаарай. Инжеле тур 10 дугаар хороолол 3 дугаар эмнэлгийн зүүн талд Бүрэн төвийн 205 хотод байрлаж байна. Сэтгэлд нийцэж дурсамж үлдээх сайхан аяллыг Инжеле тур танд санал болгож байна.